Монголын топ 10 хараалтай эд зүйлс Part 1. 1. Хэрлэнгийн чулуу. Хэн ч энэ чулууг зөөж чаддаггүй. Оролцсон хүн бүрт аймшигт зүйл тохиолдсон гэх домогтой. 2. Хаан ширээний сэнтий. Эртний хаадын сэнтийд суусан жирийн хүмүүс хачин өвчин тусч байсан тухай яриа бий. 3. Баян-Өлгийн хуучин талх. Аймгийн музейд хадгалагддаг энэ талх руу удаан ширтсэн хүн хий үзэгдэл хардаг болсон гэдэг. 4. Тавтын эрх. Нэгэн ламын эзэмшиж байсан гэх энэ эрх эзнээ солих бүрт осол тохиолддог байжээ. 5. Хэнтийн цусны цом. Энэ цомыг цусаар дүүргэсэн гэх яриа бий. Түүнийг хүрсэн хүн нас барсан гэх цуурхал ч байдаг. 6. Улаанбаатарын хуучин толгой тахил. Тахилын чулуун дээр зурагдсан толгой хэлбэртэй сийлбэрийг гар хүрсэн хүмүүс бүгд золгүй явдалд оржээ.